Яг манайхан үдшийн 22 цаг өнгөрсөн байна. Дэлхийн монголчуудын MJL радио 88.3-аас хөтлөн хүргэдэг хинд ч битгий хэлээрээ ураатай унтлагын өрөө нэвтрүүлгийн маань цоо шинэхэн дугаар инхүү эхэлж байна. За өнөөдөр 2026 оны 3 дугаар сарын 24-ний мегмар гараг яг одоо Улаанбаатар хотод үдшийн 22 цаг 09 минут болсон байна. Бид даваа гарагийн унтлагын өрөө нэвтрүүлгээрээ насанд хүрэгчдэд тохиолдсон Монгол болон одоо гадаад хүчилтэй түүхүүдэд хүргэсэн л дээ. Одоо ингээд мегмар гараг өчтөр болохоор ингээд хин нэгэнд тохиолдсон одоо сэдвийн дагуу загтлын дагуу ярьсан. Гэтэ өнөөдөр болохоор мегмар гарагаараа Монгол болон гадаад хөгжилтэй хөгтөө түүхүүдэрээ эхэлнэ. За өнөөдөр бол мэдээж утасгүй. Тэгэхээр 3-4 хөгжилтэй түүхийг уншаад тэгээд хоорондоо сэтгэгдлээ хуваалцсан. Утасгүй болохоор манайхан комментээр лайв үзэж байгаа хүмүүс байх юм бол орж ирээд яг ингээд төстөө түүхүүд ч юм уу хөгжилтэй хөгтөө явдлуудаа сайхан бичээрээ тэрийг би нэрийг нь зарлахгүйгээр угаасаа ингээд уншаад явчих штэ. Тэгэхээр яг энэ цаг бол томчуудад зориулсан цаг штэ тийм ээ. Тэгэхээр сэдвийн дагуу ороод ирээрээ хамт байгаараа. Мэдээж нэвтрүүлэг маань 21-с дээш насныхан зориулсан учраас таны хажууд 21 нас хүрээгүй хүн хамт сонсож байгаа бол сувгаа салахыг зөвлөж байна. За сонсогч таач гэсэн насанд хүрэгчдэд зориулсан хөгжилтэй түүхүүдээ сонин, содон, хөгтөөч гэмээр юм шиг түүхнүүдээ явуулахыг хүсэх юм бол arunbilag@mjlradio.com дахиж хэлье. arunbilag@mjlradio.com гэсэн хаягаар явуулаарай. Ерөнхийдөө манай сонсогч нар унтлагын өрөө нэвтрүүлгэндээ одоо ингээд дасаад тэгээ бас нэг биеэ сул тавьж эхлээд ах шиг л байна л да. Тэгээд маш олон захидлууд ирж байгаа. Мөн бас ингээд байнгын нэг сонсогчдоос ирсэн захиахаас илүү гадаад вебсайт руу ороод бид нар ч бас ухаж төнхөд энэ бас хөгжилтэй юм байна да гэсэн одоо захидлуудыг монгол хэл рүү орчуулад ингээд хүргэдэг байгаа ш. За тэгэхээр унтлагынхаа өрөөнд ороод гэрлээ жоохон бүдгрүүлж ягаад түүхээ сонсороо. За эхнийхээ хөгжилтэй түүхийг ярья. За энэ бол нэрээ нуусан угаасаа Монголоос ирсэн сонсогч юм загтал. Би нэг амар их персингтэй рок охинтой болцлоо. Нүрээ хит цагаан будчихсан болохоос дажгүй царайлаг гоё охин байсан. Болзооч амжилттай болж болзооны дараах хэсэг рүү орлоо. Нэг тухтайхан газар ороод л рок охин татан харилцаанд ямар бол гэж бодсоор эхэллээ. Урал дээр нь үнсэж эхлэхэд түүний хамарны персинг нүүрэн дээр минь тулж тавгүйр хөлнө. Хилэн миний амруу орж ирэхэд л бас нэг төмөртэй. Хитэг сорхоор нөгөө хилэнд нь байгаа юм миний амруу орчих гээд нэг л тухгүй. За болигээд л доошоо үнсэж эхэллээ. Хүзүү мөргээд улам доошлоод хөхийг нэг хүчтэйс ороод үнсэн чи бас нэг персинг шууд хоолоор яваад орчихсон. За хоолоор персинг шууд яваад орчихсон. Би шууд босож хахад цацсан байж тэр персингийг нь гаргасан л та. Энэ миний хамгийн бүтлгүй дотн харьцаа байсан. Рок охид гаднаа ширүүн харагддагч дотроо их зөөлхөн, дотн харилцаандаач бас их зөөлөн юм байна лээ. Бас би ч ташуур энэ төр гаргаж ирээд алах болов гэсэн чинь ерөөсөө тийм болоогүй. Таксигэд өнгөрсөн дөө гинэ. За тэгэд манайхан ер нь өөрсдөө яг иймэрхүү нэг персинг гэх ийм тоноглол одоо нүүр амны тоноглол гэх үү те одоо тэгээд ийм төмөр тоноглолтой персингтэй тэнтэй ингээд янз янзын эмхтэй хүн амьтантай одоо дотн харилцаанд орж исэн туршлагууд байна уу бичээрээ. Тэгэд бас угаасаа тэгэж бодогддог тийм ээ ингээл гадуур явж хахад чинь ч юм уу сквал нэг хаа нэг ингээ газар эднэр чи өөрсдөө хайгуу тийм бусдаас өвөрмөц харагддаг тийм ээ. Энэ хамрандаа персингтэй чихээрээ нэг 4-5 персингтэй ч юм уу адаас бол нэг эн тэндээ шивэстэй залуучууд хүүхнүүд цаанаасаа л нэг за энэ ч гэсэн нэр ор хөнжилтэй алдаг бахтаа л гэж бодогддог үстэй. Энэ бол зүгээр автомат бодол шүү дээ тийм ээ. Тэгэхээр яг над чиг ийм бодолтой хүн байдгүй. За наад бол ч алж байгаа даа гэж бодогддог. Надад л тэгж бодогддог. За тэгэхээр зарим хүмүүс яг эн чинь юм байхгүй юу? Англиар нөө judge the book by cover юу лээ don't judge the book by cover гэд хэлсэн байдаг шүү дээ. Тэр нь болохоор нэг харагдж байгаа шиг биш байдаг шүү гэсэн дутагта ямарваа нэгэн зүйл. Одоо би ингэ түүх ярихдаа би нэг удаа гэж ярьчих гэдэг юм юута болцсон байна. Гэхдээ над дээр болж байгаагүй шүү. За
надтай хамт ажилладаг эмэгтэй амар лаг ингээл юм шивээс дүүрэн заяа ингээд цээж мэйжин зүгээр бакмак зүгээр л бараг л шортс нэгээр заяа залуутаа ингээд болцсон гинэ. Тэгэл болцоол пабд суугаал тест үчиг амар гой өнгөрүүлж байгаа л тэгэл нөгөө залуугаа дагаал гэрт нь оцсон гин. За тэгэл нөгөө залуу чинь зүгээр л гэртээ бүр ингээд лама хасаагаал хамаг орчин амар романтик байгаа л те. Тэгэл тэр хоёр чи яг нөгөө ажлаа хийгээл буудан дээр нэгсэн чинь нөгөө нууц эрэхтэн амар жижигхэн байсан гинэ. Бүр амар ингээд биенээсээ бараг биендээ тохирохооргүй гэдэг байгаа байхгүй юу. Тэгээд харчаад ингээд яг нөгөө хүний ингээд хувирлч нүүрэн дээр гардаг гэнэ л те. Тэгээд найз нь зүгээр харчаад яг инээд ч хүрэх шиг дотроо ч ингээд ундууцах шиг тэгээд би за яана одоо тэгэл урмын бодоол ойрцсондоо гэж байгаа байхгүй юу. Тэгээд ер нь бол нэг тийм мэдрэмж авчгаараа худлаа юм байлээ шүү. Тэр хүн тэг яаж харагдана хамаагүй бэ тийм бэ лээ гэжсэн. Тэгэхээр яг л энэ шиг л байгаа байхгүй юу. Амар рок охинтой гэл энэ алхандаа энтер гэж мэгэлтэй тэгсэн чи зүгээр нөгөө нэг тоноглолууд дээр нь хахчихдаг нас. Тэгэхээр яг тэр хөхнийх нь пирсинг нь яасан юм бол цоожлогдож моожилт юм болов тэгэж мэдгээгүй байсан юм болов тэгэл хоолоор нь яваад орч тэгээ юм ч амар сордгийн те ер нь өчигдрөөс амар сордог хүмүүс орж яриад байгаа шүү юм л бол сороод гэж яриад за тэгэхээр бас хитрхи бас нэг те гадны биетийг сорж мормооргүй байна манайхаа тэгээд тааруулаад юмыг тунгийн нэвтрүүлэхгүй хэрэглүүл зүгээр шүү гэж хэлээ. За дараагийн сонирхолтой хөгжилтэй түүх маань болохоор гадаадаас. За үүнийг хүргэе. Би их оюутан байхдаа нэг өрөөний хамтрагчтай байлаа. Манай байр нэгхэн өрөө, нэг ариун цэврийн өрөөтэй. Манай өрөөний хамтрагч залуу их шалэг хаяа элдв багт дагуулж ирнэ. Би тэрийг хажууд нь унтсан юм шиг дүрсгээд л байж идэг. Нэг өдөр ээлжид ёсороо шөнө 2 цагийн үед бас нэгэн охинтой орж ирлээ. Би ч сурснараа унтаж байгаа царай гаргаад хөвтөж. Тэд харанхуй шивнэлдэж орон дээр гарсныхаа дараа хувцаа тайлж байгаа нь сонсогдно. Тэгтэл бүсгүй нь танаа найз чинь сэрчихнэ би чадахгүй нь гэхэд манай найз ариун цэврийн өрөөрөө дагуулгаал явчих. Тэд тэндээ дотн харилцаанд орж байгаа нь маш тод сонсогдож эхлэх тэр мөчөд миний гидсийг өгүүрхээд эхэлдэг юм шүү. За гайгүй байхаа гэдэл гүрийгэлээ. Удалгүй тэдний дууч улам чангарч миний гидс улам л эвгүй болоод байна. Нилээн гүрэлээ. Ороод юу гэж хэлнэ гэж бодгоос яс хавталцаж найздаа бас саад болохгүй хичээжлээ. Бүр болохоо байсан үед би гинт босоод ариун цэврийн өрөөний үүдийг хаалгыг нүдэд новшнуудаа гарцгаа би болохоо байлаа гэж хорлоо. Тэр хоёр чимээгүй болсон ч удаад л байлаа. Бүр болохоо яагаад ойлгох шахам гарцгал та хоёр өрөөг аваа би өнөөш нь ариун цэврийн өрөөнөөс гарахгүй гэж гуйлаа. Ашгүй тэр хоёр вааны алчуураар бие ороод гарч ирэхэд би зүрж гүйж орсон юм да. Би ариун цэврийн өрөөнөөс гарч чадахгүй байсаар 2-3 цагийн дараа тэр хоёрын нам болоод унтсны дараа гарч орон дээр унтчихвлээ. За ийм хөхт явдал ирсэн байна. Гэхдээ энэ ямар цагаа олж өгөргдөг гэцгүүцээвэ. Аха. За манай сонсогчдод нэг иймэрхүү хөхтөө явдлууд тохиолдож байв уу? Яг ингээл нэг юм шороо идэж өссөн найз чинь орж ирэл нэг юм эмхтэйг авч орж ирэл юм уу нэг залууг чигтэж орж ирэл яг ингээл хажууд чинь нэг юм хийх гээд болдгоо тэгсэн чинь хүн байгааг анзаараад байгаа штэ тэгүнгтэй за тэгвэл 0 орчим гэж тагуулж орсон чинь айгу уддаг ч юм уу сколыг хүн л юм чинь бас нэг ороод нэг бие засч мараад ингээд гардгуу тохиолдлууд энэ таарч ирсэн үү? Надад бол яг нэг ч тийм ярьчгаар ч юм уу хүн амтнаас сонссон зүйл байхгүй л байна л да. Тэгэхээр манайхан комментээр орж ирээд хэлцгээгээрээ за коммент үзэж байгаа бүх сонсогч нартаа маш их баярлалаа. Тэгээд сувгаа солихгүй үзээрэй. Илүү гой сонирхолтой түүхүүдийг ярих юм шүү. Тэгэхээр хажууд нь хүүхэд юм уу 21 нас хүрээгүй хүн байх юм бол сувгаа солиороо. Гэхдээ нүхэж үзэж чадахгүй ингээд энийг сонсох байсан юм да гэх юм бол YouTube хуудсан дээр унтлагын өрөө гэд кириллээр бичсэн хайг байгаа пэйж хуудас байгаа. Тэгээд түүнийгээ subscribe хийгээд бидний өнөөрөө ярьсан унтлагын өрөөний бүх нэвтрүүлгүүд тэн дээр ингээ хадгалагдаад үлдсэн байдаг шүү. Тэгэхээр ороод сонсоорой. Мөн MJL-ийн
Facebook дээр MJL Radio 88.3 гэсэн пэйж хуудсан дээр бас бүх нэвтрүүлгүүд маань хадгалагдсан байдаг учраас тэндээс сонсох боломжтой байгаа шүү. Тэгэхээр та юмнаас дутхгүй. За. Байна гинэ. За байгаа. Яг ингээл энэ залууг бод чинь л та ямар нутгийнх нь хиний аавын ч хүүээсийн хөрх юм те бас л нэг гадаад л хүн байсан юм шиг байна. Гэхдээ ийм тохиолдол болвол нэг баг нөгөө хоёроосоо илүү баг өөрөө илүү байдалд орох байх тий. Тэгэд одоо гар гэхээс өөр яах юм бэ? Тэгээд тэсвэр төвчээр нь алдах юм бол тэгээд яг тэр нь хараалаа урсгаа тий. Навчнуудаа гараа би болохоо ялах гэж хэлхээс орилохоос өөр аргагүй болчихж байгаа байхгүй юу? Харин зарим нэг мэдрэмжгүй найзууд байна хүн болгонд байдаг. За 0 орхон цаашаа. Гэхдээ яг ингээ хажууд нөгөө юм хийгээд байдаг. За найз хүүхэнтэйгээ ч байна уу сайхан танилцсан one night-аагаа ч байна уу хинтэй ч байдгийн тий. Нэг хажуудаа хүн байгааг хүндлэхгүйгээр хийгээд байдаг хүмүүсийг ойлгодгүй штэ. Би бүр ямар мэдрэмжгүй юм бө өөрөө авалтаа гэж боддог байхгүй юу? Яагтвэл над дээр хэдэд удаа тохиолдож байсан. Энд ч байна уу, гадаад ч байна уу те. Тэгэхэд тиймэрхүү хүмүүсийг ингээд нэг сайхан мэдхгүй нэг тийм босч жаал зүгээр дагцтаад амар санагдаж штэ. Арайч те. Яг орчноо мэдрэх чинь хамгийн чухал байхгүй юу? Тэгэхээр мэдээж мэдрэмжтэй тэгээд дотны харилцаанд орно гэдэг чинь зөвхөн тэр хүнтэйгээ дотн байхыг хэлээд нь шүү дээ. Түүнээс чинь 3 дахь читгээд хажууд нь байгаа л нэг тийм лаа барьчихсан зогсоод байгаа юм шаашин тий. Тэгэхээр болж өгвөл тухтай орчинг өөрөө бүрдүүлээ. Хин нэгэнтэй амьдрдаг юм болвол битгий тийш нь хүн авчиж тий. Өрөөний хамтрагчтай ч юм уу тий. Байх юм бол битгий гэртээ хүн байгаа нөхцөд хүн дагуулж очижээ. Өөрөө ч байдалд орно. Аваатсан хүн чинь ч орно. Дээрээс нь байгаа хүн ч орно шүү дээ. Тэгэхээр бие биенийхээ ашиг сонирхлыг бодолцоод тэгэд манай залуучуудаас жоохон мөнгө зөнгөтэй залуучууд мөнгө одоо цалин цавгаа буухаар ч юм уу тэгээд найз бүсгүйчүүдээ хамтрагчудаа бас нэг буудлын өрөөгөр шагнчмаар байгаа байхгүй юу тэгэл хэн тэгээл тэнэг юм шиг ер нь айлд очигээ бодоод байхад тийм ээ очичвол нэг хадаг мадаг аваал аав ээжтэй танилцчмаар л штэ гэж за тэгээд гадаа хэр байна манайхан одоо яг нэг машина бараа явж байгаа замд ч юм уу хот дотроо явж байгаа жолооч нар минь хэрвээ лайв үзэж таарч байгаа бол те аюулгүй байдлын дүрмээс сахиад машина одоо ингээд парклж байгаа ч юм уу те лайв руу орж ирээд за энд явж байна тэндээ сонсож байна ч гэдэг юм гадаа юм бэ шүү гэд надад мэдээлэл өгөөрэй за мөн хаанаас үзэж байгаа хүмүүс маань би Унгараас сонсож байна гэдэг. Би Солонгосоос, би Австраливаас те. Би бүр хаанаас ч гэдгийг. Антарктидаас хаанаас ч гэж бодож шүү Канадаас гээд сонсож шүү гэд ороод ирэх юм бол тэгээ надад ч гэсэн тэг хөтлөгч надад ч гэсэн бас их урамтай болно. За нэгэн коммент уншия. Киноны өдрөөр 50 Shades of Grey яриулж болох уу? Үнэхээр сонсомоор байна. Би өөрөө үзэх их дуртай юм яриад өгөөч тэхүү гинэ. За наадахыг чи ярьлаа шүү тэгвэл авлаа шүү за тэгэхээр би дөрөвдөд өөрөө киногоо үзэж байгаа ярьдаг байхгүй юу тэгээ өөрөө ядж байгаа кинонд аягүй сонирхолтой тэгээд угаасаа үчийн хөтөлбөр маань жоохон тийм эротик тал руу томчууд зориулсан кино байдаг учраас наа чи үнэхээр гой сонголт яг 50 Shades-ийг яри тэгэхээр дөрөвдөд бас суугаа салахгүй ороод ирээрээ за тэгээ яг тэгээ буруу зүрээ ярьчих юм бол ингээд доороос комментээр орж ирээ чи тэр тгээ ярьчлаа ш тэгээд хэлж болно шүү дээ тэгээд хамтдаа ярилцъя гэ за тэгэхээр энэ хоёр дахь юугаа дуусгачлаа тий хөгжилтэй яриагаа. За одоо дараагийн хөгжилтэй түүх рүү орё. Энэ болохоор манай сонсогчоос ирсэн захиа байгаа шүү за. Би ажлынхаа нэг залуутай үерхдэг байлаа. Нэг удаа бид ажиллаараа бөөндөө амралтанд явж амарсан юм. Тэр амралт их тухтай, зочид буудалтай. Манайхан ч эрэгтэй эмэгтэйгээр тусдаа орж байхад биднийг хос гээд тусд нь их сайхан өрөөнд оруулваа. Бид ч бөөн баяр болоод өрөөндөө ороход үнэхээр сайхан хосуудын өрөө байлаа. Нөгөө хосуудын өрөөнд байдаг долгионтой бууданч байна шүү. Бид бөөн баяр. За тэгээд ажлынхан орой цуглаад жаахан суун. 302 цуглая л гин. Бид хоёрч манай өрөөдөө ойрхон юм байна, амар юм байна гэд баярлаж байлаа. Манайх 303 л та. Тэгээд оройч болж ажлынхан ууж идээд л дуу шуу ихтэй байж байгаа зарим унтах нь унтаад л жинхэнэ шонхрууд үлдэж байна шүү.
Би ч найз залуугийнхаа хажууд очиод чимээгүйх нөгөөхийг нь чимхчээд за би орж амарлаа гэд орсны дараа удалгүй найз залуу минь орж ирлээ. Ингээд бидний жаахан халамцуухан дотн харьцаа эхлэв. Би ч их чимээтэй тачаангүй дуу их гаргадаг байхгүй юу? Тэгээд найз залууд маань ч таалагддаг юм. Тэгээд эд дундаа явж байхад миний хаяа хөдөлдөг мэдрэл зам минь хөдөлж намайг хараагаач, намайг гүлэг гэж дууд, намайг адуу гэж дууд. За уучлаарай. Намайг адуу гэж дууд гэд орилж өгөө. Яг хаяа ингэж үрсгүйтгэхээр илүү сайхан байдгийн. Манай залууч дуулууртаагаар намайг харааж гүлэг адуу гэж дуудаж байлаа. Тэгж нэг юм сайхан болоод нам унтцгаалаа. Өглөө босоод өглөөний цанд оров. Арай арт унтснууд нь цэмгэрэнэ цаанаасаа л нэг царай зүсэн өнгөтэй. Би ч тэднийг бодвол хажууд нь саф үсэрчгсэн сэгсэж арцаасан юм байла. Удалгүй манай шонхрууд орж ирж байна. Тэдний царай бол бүр авах юм алга оршуулганд оролцож байгаа хүмүүс шиг л царайтай. Би хажууд нь бараг цэмби байгаа юм чинь. Нөгөөдөл чи харин ширээнд суугаад л жиг гээд хинээлдээд л юм. Нөгөө эрт унтдаг цэмби нарыг дуудаад л юм ярьж өгөөд л бөөн баяр хөөр инээд бүр тэрнгээр нэг юм. Би ч хэрэг дуртай болохоор гүйчичээд л та нар надгүйгээр ямар гоё юм яриад байгаа. Бис бас сонсъё л доо гэсэн чинь чиний тухай ярьж байна адуухан минь гэж үү. Тэд нар шүнжэнгөө миний найз залуутайгаа дотн харьцаанд орсныг сонссон байдгийн. Ятаж хахад миний мэдрэлтдэг хэсгийг бүр их үг өсөггүй сайн сонсчээ. Бурхан минь тэр буудлыг тийм нэмгэн хантай гэж хэн мэдлээ дээ. Тэрнээс хойш манай ажлынхан намайг адуухан гэж очилдог болсон доо. Чич энэ түүхэнд адуу гөлөг гэдэг үгээл ашигласан. Иннээс гадна өөр юу гэж дууд гисэн гэж үнэхээр аймаар олон нийтийн сүлжээнд бичиж боломгүй баймар үгсэлсэн би. Хэлхээс ч ичээд байна гинэ. За. Хөөрхийн те. За би яагаад ч юм энэ амралтын нэрийг мэдмээр санагдаад байна гэхгүй юу. Энэ инженер нь хэн барьчваа гэдэг шиг яагаад ийм нэмхэн ханта буудлын ярьсан бай та нар яагаад ингэж байгаа юм бэ гэдэг шиг тэг хэл ам ичсэн. За энэ бүсгүй бол за яг янз янз л байдаг л бах л та. Эрэгтэй эмэгтэйгүү те. Одоо ингэ дур тавьж захтаа орилдгонч байна, орилдгонч байна, тагтаа гэж ярьж байсан те манай сонсогч нар бас дээр нэг нэвтрүүлгээ холбогдож орж наати чинь тагтаадах гэдэг юм гээд би тэрийг мэддэггүй тагтаа гэж юу яриад байгаа юм бол гэсэн чинь дараа нь тайлбарлуулаад тэрийг тагтаадах гэдэг юм уу гэдэг. Тэгэхээр ер нь бол яг ийм дотны харилцаанд орж явахдаа өөрсдийн гаргадаг дуу аваа гэж байна, янз янзын үг хэллэг гэж байна. Эсвэл бол яг тэгж явахдаа татаж матдаг тийм нэг харуулж маргаад байгаа юм уу гэмээр нэг тиймэрхүү хүмүүс байдаг юм байна бас. Тэгэхээр яг дуу гаргадаг нь таарсан байна. Гэтэ эрчүүд тэгж яриад байдсан шүү дээ. За дуутай шуутай ч юм уу дуу гаргадаг эмхтэй үнтэй ингээд дотн харьцаанд орохоор илүү гоё яг тийм эршүүд нэг тийм арслан барс шиг мэдрэмж авдаг гинэ. За би стажинка алаад байна гэж боддөг юм шиг үлээ. За тэгэхээр эмхтэйчүүд маань бас нэг юм дуу гаргахгүй юм байдаг гинэ. Бас онгонд орцоод үзтээ. Хүчин нэг юм дуу гаргатаа гэсэн чи будан цай юу гэд туулсан гэд тийм онгоо байгаад байдагтай. Тэр ихтэй хүн нөө хотлаа юу мэдэхгүй байна. Дуу гаргатаа гэсэн чи зүгээр хийцгүүрээ ардын дуугаа дуулж яадаг штэ. За тэгэхээр ер нь бол аль нь яг тийм таашаал авч байгаа ч юм уу эсвэл яг тийм тэр гой нандан харилцааг бол их л гоё л одоо би юундаа таалагдахаар дуутай хуртай гэдэг шиг те. Ба тийм байсан надад гоё санагддаг. Ерөнхийдөө бас таг дуугаа хоёр юм хажуутлаас игээд хар нэг тийм гэрээгээр учирсан юм шиг. Гэрээн дээр гаруусыг зугаад нэг ажлаа хийгээд ч байгаа юм шиг те. Тэгэхээр тэр чин утгагүй биш үү гэж бодож байна. Долгионтой буудан гэж яриад ах юм энэ юмхтэй. Долгионтой буудан гэдэг нь яг ямар буудан нь хэлээд байна л та. Угаасаа яг тэр татны харилцаанд орох тэр буудан байдаг. Нэг хэлбэртэй юм шиг те. Гэхдээ тэр бууданг ашиглаж үзсэн хүн байна уу манайхаа? Ер нь хэр байдгийг. Энэ дээр яг энэ баг пол ажиллуулсан байхгүй тэр буудан дээр орж исэн ороогүй харсан гэдэг ABC гэсэн те. За тэгэхээр тэр долгионтой буудан дээр дотны харьцаанд орж үзчихсэн хүн байвал
Гараа өргөө зүгээр эмэж гараа ингээ гараад ирээ заяа. Тэгээд харъя. Тэгэд ер нь манайхан чинь одоо ингээд цаг үеэд дагаад ч юм уу те орчин үе рүүгээ ингээ шилжээд иймэрхүү зүйлийн талаар ярихтаа илүү гоё нээлттэй болцсон байна. Бие бинийгээ хүндэлдэг, ойлгодог болцсон байна. Түүнээс яг одоо тэр нэг одоо үлэг хөрвлийн үе тэр үед амьдарч байхад гэдэг ч юм уу тэр үед одоо миллениалууд бол гайгүй яг одоо мянгийнхын гайгүй байгаа шүү дээ. Тэгэхэд одоо ээж аавын үед ч юм уу магадгүй 90-ад онд 2000 оны ихээр ийм талаар ярьсан бол юу пупаста яс уртхонгүй чи одоо юу байдгийг нэцтэй баг бие бинтэйгээ ярихтаа жигжиг баг ярилцахгүй зү. Тэгэхээр яг одоо ингээд бас иймэрхүү сэдвийн дагуу хоорондоо бас ингээд яг л томчуудаараа тий инээж ханаагаад одоо тэгээ үг хэлээрээ туршлагаа солилцоод Бээжин гэдэг чинь бас бид нар их гоё эрэнд амьдраад байгаа шүү. Өөрийгөө бас чөлөөтөө нэгээд бас ингээд үзэл бодлоо чөлөөтөө илэрхийлж чадна гэдэг чинь эн чинь бас нэг талаараа соёл шүү. 21-р зууны соёл манайхаа тэгэхээр битгийч та нар бүгд үтсэн л эзтэй. Манайх яагаад юм бичихгүй байна? За ер нь бол биччих гэхээр нөгөө нэг баригчих гад гэхгүй юу? За дуутай шуутай хүүхэнд комент уншиж байгаа шүү. Дуутай шуутай хүүхэнд ирчүүд дуртай байдаг гэсэн штэ. Манай эрэгтэй найзууд хэлж байна лээ. Нүдэн сольдог. Нүдэн сольдог гэж нөгөө юу шүү. Нүдэн гээд кросс ай буюу ингэ солир болж молдог заяа яг тэр үед. Солир болж молдог. Бас тас хөхөрдөг. Бүр уйлдаг хүүхнүүд байна. За ан чин дураа ханахаараа гинэ. Зөв хөхрөөд ах нь эвгүй юм биш үү? Амар ингээл зүгээр л хөлс пастагаа холдол үжсэн чинь инээгээ тас хөхрөөд байвал эвгүй юм шүү. За нүдэн солир болдгийг бол би нөгөө нэг томчуудын бас нэг хаяа нэг тийм сайт руу орно. Тэгэхээр яг угаасаа энэ бол угаасаа цаагаараа бас жүжиглэлт байдаг юм уу үнэхээр тэгдэг юм уу байдаг юм бэ л шүү манайхаа. Нуултгүй та нар ч гэсэн орж үзчихлээсэн мэт тийм ээ. За дуу гаргахгүй яаж тэгдэг вэ гэнэ харин тий дуу гаргахгүй гэхээр зүгээр мэдхгүй наа чи нэг л буруу замаар яваад нэхгүй. За өөр тагтаадах чинь ёстой дэнгийн байдал штэ гинэ тагтаадад үтцсэн нэг хүн яриад байна. За яг ямар нөхцөл та нар тагтаад жисэн хажуутай хүн амьтантай байх таа юу эсвэл нэ болохгүй газар хийж явах таа юу тэрийгэ бичиж болно шүү. Тэр чинь бас айгүй чөлөөтэй байгаа. За тэгээд ерөнхийдөө хараа нэг зүйлийг би бас ингээд дотроо боддог байхгүй юу. За магадгүй одоо юу гэдгийг ажлынхнаараа явж гин үү, ангийнхнаараа явж гин үү, эсвэл найзуудын хүрээлэлээр явж гин үү, клубээрээ явж гин үү хамаалга. Энд тэнд явж хагаад нэг юм харьцаанд ингээд үерхтэж байсан, үерхэгүүж байсан одоо тэр нэг шөнийн явдалч байсан хамаалга. Тэгээд гараад өглөө нь нөгөө хүмүүс рүүгээ заагаад ингээд жигжиг яриад нээлдээд идэх хүмүүсийг ойлгодгүй шүү дээ. Та нар тийм хийж байгаагүй юу гэдэг шиг тэгж хэлчмээр юм шиг санагддгийн. Тэгэхээр үнэхээр тэгэл биеиндээ таалагдал ингээл хоёр талаас л ингэсэн хүмүүсэнд одоо юу ярих юм бэ те. Харин ч тэрний талаар ингээ яриад инээд таниад болгоо бие ингээ дооглоод байвал надаа нэг яагаад ч юм тийм оркрох уу бүдүүлэг санагтаад байдаг байхгүй юу. Тэгэхээр та нар юу гэж бодож байна? Хэрвээ хин нэгэн хажууд чинь ингээд дотн харилцаанд орчоод өглөө нь ингээд цайнд орох гээд яг эмгтэн оронд байсан бол бас ингээд ярьж мараад адуухан мэн өнтер гэж явуулаад янз бүр ярих уу? Бас бие биендээ хайртай байл та тийм үсттэй. Заавал нэг тийм би нэг байдалд орох гэж байгаа юм шиг те. Тэгээд ах буруу ах тэгээд бас тийм би яг тэгж л бодож байгаа шүү. За тэгээд адуу гөлөг за адуухан мэн гэж би анх удаа сонсож байна. Намайг адуу гэж дууд гэхэр чинь гэхгүй. Адуу гэж дууд. За намайг гөлөг гэж дууд. Тэргээ би бол ер нь бол найз залуудаа тэгж мөч хэлдэггүй л дээ. Гэхдээ тэгж хэлдэг хүн байна уу? Намайг тэгж дуудмод. Ихэвчлэн энэ нь болохоор би нөө ойлгохдоо яг хамаагүй л дээ. Ирчүүд тэгж тиймэрхүү demand буюу нэг те контрол одоо байдлыг гартаа авахын тулд тэгж хэлдэг юм болов уу гэж утсан шүү дээ. Нэг жоохон тийм садизмагийн одоо дотн харилцаанд орохдоо одоо намайг аваа гэж дууд гэдэг ч юм уу те. Ийм зүйлийг бол нэлээд сонсч байсан. Гэхдээ яг эмэгтэй хүн, эрэгтэй хүнд намайг гөлөг гэж дуудаа гөлгөө гэдэг шиг те. Адуу гэж дуудмууд гэж бас л сонирхолтой юм те. Содомд сонсогдож чинь бас сонсоош та байна.
Мгм. За, комментээс уншия. Хосууд сайхан ярилцаад ойлголцоод хийх нь чухал шүү гинэ. Тийм шүү. Тийм. За, угаасаа л ер нь бол хосол мөн болвол яг энэ дуртай тэрэн дургу гэдгийг мэдээд авчдаг да ер нь бол. За, үнэхээр л яг тэр галзуу ганц шүн биш юм бол тийм ээ. Тэгэхээр за заримдаа нэг тэгж мэгж орилоод би үнийг намайг тэгж нэрлэмэл гэж жаад цочроод үргээгээд явуулсан байхыг бас үүсэхгүй шүү дээ. За энэ бэкграундд явж байгаа зургийг найруулагч үнэн жаргалтай тоглуулж байгаа даа гинэ. Тийм штэ тий. Гэхдээ та нар бас энэ лайв үзэж байгаа хүмүүс маань яг энэ артлынхан зургийг үзээд гоё байгаа үсттэй. Цаанаасаа л нэг тий. Би нэг иймэрхүү зураг үзээд бас хажуугаар нь комент уншаад явахаар надад нэг юм мотивашн өгöd байгаа байхгүй юу. За би жим юмдээ яваад нэг юм болж байсан гэд тэ. Тэгэхээр энэ зурагнуудыг бол үнэн мэдрэмжтэй өгж байгаа шүү. Найруулагчтай маш их баярлалаа. Тэгээд битэр чих олон сар жил гар нийлж ажилландаа өтер. За тагтаатах гэдгийг наа чи мэддгүй юм байдгийн биш үү. Тэгсэн чи манай сонсогч мань тайлбарлаа өгсөн байна. Дуу гаргахгүйгээр хайр хийхийг хэлнэ гинэ. Ямар гоё тайлбарлаа вэ. Хайр хийхийг гэд хэлсэн ба штэ. Тийм шүү. За дуутай шуутай хийх нэрчүүдэд гоё мэдрэмж өгнө шүү гинэ. За үнэхээр л нуухгүй л хэлж чинь тийм ээ. Дуутай шуутай байх чинь зүгээр. За тэгээ бас нэг алуулж байгаа ямаа шиг орлоод байгаа юм чи хайшаа тий. Бас нэг би чинь нэг газар байр түрээсэлдэг байла. Тэгсэн чинь тэр өстө үнэхээр одоо тэр нөгөө нэг за барилгыг хэлчих болохгүй хаа тий. Яг тэр хан уул дүүргийн тэр газар би ингээ байр түрээсэлдэг байхад тэр өстө жинхэнэ ханан панер юм уу хайшин гэмээр апартмент байсан байхгүй юу орон сууц. Ой орой болохоор ингээл хажуудлын нөхөр ихнэрийг гаргаад идэх юм уу халаад идэх юм уу зүгээр нөгөөтг нь анхандаа эхний 2 3 удаа болохоор би ингээд за эднийх ч хэцүү юм байна да. Ер нь бол ингээл амар агсам гараа юм шүү гэж боддог байсан байхгүй юу би. Ер нь бол ингээл амар уудаг нөхөртөө өдр гэсэн чинь яг ингээд дараа нь ойлгоод ирсэн чинь үгүй байсан. Ер нь бол үгүй байсан. Тэгээ би бүр хүүрээ эндээс яаж нөхөл гэж бодсон. Тэгээ нөгөө тэр хүмүүстэй чинь ингээд хог могоо гаргаж асгаж захтай ч юм уу дэлгүүр оршонд яг хин хаана яг хажуудлынхаа хуршийг мэдмэр санагдаад идэм билээ шүү дээ. Та нарт юм адын бодол төрдгөө. Царийг нь харчмаар санагдаад ямар хүмүүс нь ингэж алдцаад идэх юм бол гэж бодогдоод идэм билээ шүү дээ. Би өөрөө ганцаараа юм гаж биш үсттэй гэдгийг нотлоод өөрөө манайхаа тэгдэхтэй гэдэг. Яг тийм хажуу өрөөний чих хүн нэг аалж хятад байгаа юм шиг юм дотн харилцаанд орж байгаа хүмүүс яагаад юм за нөхрийг харамсан ихнэрээ нарах юмсан ямар хүмүүс хийгээд байна гэж бодогддгийм байлээ шүү. Тэгэхээр тэр хүмүүсийг ингээд лифт ч юм уу таарад тэгсэн нэг удаа тэгжсэн байхгүй. Яг доороос ингээд дэлгүүр орчоод ингээд лифтэр өсчихсэн чинь нэг ах их ч хоёр ингээд хамтаа суугаад 11 давхартаар дарсан байхгүй юу. Тэгэхээр би яагаад ч юм 11 давхар 4 айлтай тий. Тэгтээ яагаад ч юм хажуудлах ч юм болоо гэж бодоод тэгснэ төрүүлээ тэрээр гаргачихж байгаа. Тэгээд араас нь зүгээр дэлгүүрийн ууттай юмтай ингээл амар удаан алхаж байгаа байхгүй. Аль хаалга руу орохыг харах гээд хүний юм уу дуртай гэж тийм ээ. Бас л илүү цаналтай тэгсэ чи яг манай хажуудлал руу түлхүүрдэд орчдөг юм. Тэгээд би нөгөө нэг харж байхдаа за ийм байсан би CV DVD гэдэг шиг тэгэл тэгэж мэдчихсэн байхгүй. За тэгвэл нэгдүгч орчим насны. За нөхөр нь жоохон гүзэтэй юм байна. Эхнэр нь дэжгүй бас хөөрхөн эмэгтэй байна гэж заяа. Тэгээ баг тэр хоёрын чинь тоглолтыг баг л орой болгоно л сонсч илаа. Тэгээд баг бүрийн хэмжээний тоглолт тавьдаг гэсэн шүү дээ. Тий. За манай сонсогчдод үннээ л хэлж байна. Угаасаа хармаар болдог штэ гинэ. Угаасаа хармаар санагддаг шүү нэг хүний юм дуртай даач биш. Тий. За хүүхдүүдийн дэргэд тагтаадчил байла жоохонд нь сүултээ бит хоёрыг өрөөндөө хийж байхыг мэдээд ах нь дүүдээ наа хоёр чинь барилдаж гин. Хоёул өрөөнд орё гэд дагуулаад цаашаа явсан. Тэрнээс хойш та хоёр хизээ барилдах уу гэж асуудаг байсан штэ гинэ. Наач ясаг өөр юм бэ те. Яа та хизээ барилдах уу юу? Оо бас барилдана гэж хэлж болох юм штэ. За өнөөдрийн мих тонгорох. Зөв мих цэхэндээ ингээд
Нэр өгчихсэн те. Өнөөдөр юм их тагтаад ах энэ гэж үгээ. Ээж нь өнөөдөр тагтаад нь шүү. Өрөнд доороо гэж. Яа. За солиорох яах вэ? Одоо бүр хүн амтан гайхлаа гэдэг шиг. За дахиад нэг комент уншия. Олон жилийн өмнө Чехт хідэн эгч нартай хамт 3 өрөө байр хөсөж амьдардаг байхад ёстой гой гой дуу аваа их сонсдог байсан. Алуулж байгаа ямаа шиг оролдог эгч. Үхлээ гэсээр дур хандаг эгч гэх мэт бас байна. Би бол хөгжмөө чангалчихдаг байсан. Амарчтай яахууд дээ гэнэ. Үхлээ ахтай яахууд. Йоо. Гэтэ бас нэг дуурна гэдэг чи уурдаг шүү манайхаа энэ суралццгаа энэ гэж мэгээ те. За ингээд 3 дахь өдөр бүгдээрээ дуу аваа нэчэлдэг бодлоо яваач. Йой, за найруулагч над руу муухаарсан шүү. За дараагийнхаа за сүүлийнхэн 4 дахь түүх рүү орё. Нэг ярьчаар зүгээр халж өгөх юм аалаг. За гадаад түүх байгаа. Би 12 цагийн нислэгээр явж байсан бөгөөд хажууд минь байсан залуу үнэхээр хөөрхөн байсан. Тэр баг Ryan Gosling-ийн ихэр байсан баха. Оо за. Тэр цэргийн дүрмд хувцастай байсан ч бүр их тачаангаа харагдуулж байлаа. Би танилцаад багсгал зүйл ярилцаар явлаа. Хэдэн цагийн дараа би унтах гэж оролдож байтал тэр надад илүү тухтай байхын тулд толгоогоо өвөр дээрээ тавьж олно гэж хэлв. Тиймээс би түүний өвөр дээр толгоогоо тавин хэвтэж байтал удалгүй түүний нууц эрэхтэн чангарч байгаа нь мэдрэгдэж өглөө. Би ч жаахан дэмнээд хацраараа жаахан хэлж өгөхөд өшөө илүү хатуу болов. Тэр миний толгой дээр хүнжил нүмергсэн тул бидний эргэн тойронд байгаа хинт ч харагдахгүй байсан тул түүний цэхилгааныг тайлаад дүрсгүйтэж эхэллээ. Гэтэл зэрэгэлдээ игнэнд байсан эмэгтэй юу болж байгааг ялангуяа би түүний цэхилгааныг татаж толгоогоо дээш тааш хөдөлгөж эхлэхэд юу болж байгааг харж байсан юм байна лээ л дээ. Үнэхээр ичмээр одоо. Бид нислэгийн дараа ачаа тийшээ авах хүртэл ярилцаж дараа нь дахин уулзаагүй. Энэ нислэг миний хамгийн сонирхолтой нислэг байлаа. За нэг ийм гадаад хүн тохиолдсон түүх байна. Яг хөгжилтэй гэхээс илүү үнэхээр сонирхолтой санагдаж байна надад бол. За ер нь нөхөртөө эсвэл найз залуудаа ч юм уу. За онгоц монгоцонд хаалбгүй шүү дээ. Тэгээ тэр болгон бид нар ч онгоцоор нисээд байх бас цаг заа боломж бололцоо хаа байна те. Нэг хол зам нэг машин дэргэнд хоёулахнаа явж байхдаа ингээд нэг тийм бас нөхөртөө ингээд толгоогоо дэш нь доош нь болгож байсан эмэгтэйчүүд хэр байна гараа өргөд ороод ирээрээ гэдэг. Гэхдээ энэ бол байх асуудал байхгүй. Хосуудын хооронд бол үнэхээр байх асуудал. Ялангуяа одоо тэр хайртай дуртай эмэгтэй гихийн, эрэгтэй гихийн, эд эрэгтэн бие одоо бүгдийг нь одоо биширж одоо магтаж те бас таашаалыг өндөр зэрэг дээр нь авах өгөх гэдэг чинь энэ бол зүгээр хайр واخгүй да. Тэгэхээр ер нь бол айгүй тех дургу их нэртэй гэдэг хүмүүс орж ирдэг те. Би их нэрсээ ийм хүсээд идэг. Гэхдээ ерөөсөө өгдөггүй штэ энэ төр гэж мэгээд. Тэгэхээр ер нь бол эмэгтэйчүүд жоохон урайлцсан те. Жоохон санаачлагтай байгаарай. Болж игэл бүх зүйлийг одоо нэг хоорондох халуун харилцаагаа унтраахгүй тулд чадах ятгаараа бас ном сонин унш, интернетийн сайт үз, янз янзын сайт дээр янз янзын бичлэгүүд байдгийн штэ. Одоо тэгэл хүнлэмж нь үзэж таараа тэгэхээр тэндээс туршлага солилцоо. Тэгэхээр алдаадах юм байхгүй. Өрчөнд хэрэгтэй болно. Тэ? Тэгээ тэглээгээд өөрийг чинь шүүхгүй. Тийм үстэй хин ч шүүхгүй шүү дээ. Нөхөр чинь хүүшээ чи одоо ямар өөр хөдөлгөё гэдэг намайг уурлахгүй тодорхой байх. Тэгэхээр мэдээж болж игэл одоо юу гэдгийг өөрт байхгүй авьяасыг үсэхгүй бол өөрийгөө хизээж төсөөлж байгаагүйгээр одоо дэлгэх гэх юм уу да задлах. Эн чин гоё ихгүй юу. Тэгэхээр эмэгтэй өнгөлтгөө бас ирчүүч гисэн. Бас айгүй тийм асуудлыг яг гартаа авч суржээ. Дээрээс нь эмэгтэй хүн чинь бас нэг юу гэх юм бэ нөгөө л нэг хэдэн 4-5 байралтай бас л хүнлэмжийн үед нь штэ тэр чинь цаан чинь юунид бол Камасутрагээ 108 байрал байгаад байна тий. Тэрнээс ч илүү гаргацсан юм шиг үл штэ одоо. Тэгэхээр ном сонин иймэрхүү зүйлүүдийг зардаг номын дэлгүүрүүд ч байгаа шүү. Очоод ичиж санаа зовоодох юу байсан. Зүгээр энийг авъя тий.
Очоод тэгээд за өнөө орой энийг туршиж үзэх үү? За маргааш тэр тэгчий гэдэг ч юм уу. Гой хөнгөн хөгжилтэй байлгал та. Бас дүрд хувирдгүй нэр манайхаа. Дүрд хувирах ч айгуу гоё шүү дээ. За бүр нэг улаан цам нэг ингээд бүр жүжиглэн цаашаа. Гэхдээ нэг хөрхнө чүлхий-мүлхийгээ өмсөөд тийм ээ. Дотор хувцаа гоё сонгоод ялангуяа одоо эмэгтэй хүнийг үнэхээр гоё харагдуулдаг дотор хувц гэж одоо ямар өнгийн хувц вэ? Залуучууд маань комментээр бичээд ороод ирээрээ. Дотор хувцас эмэгтэй хүний тэ чүлхий-мүлхий тэгээ одоо ингээд бүр нэг юм гоё сетер ингээд хувцалсан байх ч гоё штэ. Тэгэхээр ямар өнгө та нарт таалагддгийг энэ торын юм уу, силкийн юм уу те эсвэл ямар материал илүү гоё гэдэг ч юм уу. Тиймэрхүү зүйл дээр зүгээр шууд комент бичээд ороод ирээ за. Надад болохоор улаан өнгө айгуу таалагддаг. Улаан өнгө байна. Улаан цагаан ер нь бол улаан цагаан. Хармаар эсвэл завсрын өөр өнгүүдийг болохоор яхаа өдөр тутамдаа ч үж болно шүү дээ. Гэхдээ яг л нэг тийм найз залуудаа ч юм уу те эсвэл яг хайртай хүндэд зориулж байгаа бол яг иймэрхүү өнгнөөс би сонголт хийдэг байгаа шүү. Тэгэхээр одоо эмэгтэйчүүд маань нөхөртөө найз залуудаа эсвэл бол хостоо ямархуу байдлаар ингээд өөрийгөө илэрхийлэх дуртай вэ гэд бичээд ороод ирээрээ. За тэгэд онгоцонд яг ингээд ялангуяа экономи гэж ярьдэн штэ. Economic class буюу энгийн зэрэглэлээр нисэж байгаа бол бүтэхгүй. 0 руу л хамтдаа ордгон болол ингээд суудал дээр нь бас те зүгээр нэг толгой молгоо өгнө гэдэг чинь хэцүү байхгүй юу? Яаж ч утсан хүн харахгүй байх гэж байхгүй. Улаан цайм штэ. Тэгэхээр магадгүй нөгөө бизнес классаар ч юм уу эсвэл нэгдүгээр зэрэглэлээр нисдэг хүмүүс бол байж болох юм яг бол хангалттай өөрөө өргөн зай хүчдэг юм чинь баг нэг тоохгүй бах төө тий. Дээр чинь бас хин тэгээд илаа. Бас л манаа нэг найзуудаас яриадсэн шүү. Галтраг нь бас тиймэрхүү юм болдог гэдэг юм. Нөө одоо хот дархан эрдэнэс сэлэнгэл нэг галтраг явдсан штэ. Тэгэхээр галтрагнд бас тохиолдсон халуухан учрлууд байна гэл ярьжсэн. Тэгэхээр бас хөвгөлтэй санагдаж байлаа. Хосоороо харин хоёулахнаа хол замд явж байвал зүгээр яг нь урдаас ирж байгаа машин л харчдаг юм болов тийм ээ. Угаасаа энэ бол зүгээр л асуудал. Жирийн асуудал гэж бодож байна. Жирийн асуудал гэж бодож байна. За нэг хэдэн комент уншаадахыг. Би хайртайгаа пургонд явж байхдаа донцлогоотой замдаар тавиулаад хүртэж блээ. Хүмүүс мэдсэн л байх та гинэ. Йоо. Пургонд явж байхдаа юу яадаг байсан штэ. Одоо нэг одоо мянганы зам мам гэл ингээд зам ам тавигдахаас өмнө ер нь бол хот хорон ч автобус энэ төр гэхээс илүү пургоноор хүн тээвэрт хийдэг байсан тий. Тэгэхэд яахааргүй амар шахдаг байсан. Тэгэл нэг хүүхэд мөхөд би чинь жоохон байсан юм чинь хүн амтны үрдэр гараа суучин эсвэл бол нэг жолооч молоочийн хооронд гэж хэцэлдэл. Тэгэхээр та нар тэгдэг байсан юм уу гэхгүй. Ер нь би энэ дээр давхарлцсан хүний ингээд пургон моргонд юм уу машин төрөнд харуулдаг л өөр л юм бодгол юм байна л да. Одоо бол за yes, улаан цагаан юм болоо да гинэ. За тэгвэл хоёулаа сонирхол нэг байна шүү. Улаан хослол гэсэн байна. Улаан хослол угаасаа л галтай цаанаасаа л яах гэж л яг ингээд амар секси мэдрэмжийг өгдгийн те. Тэрэндээ л байгаа. Би нэг удаа хөдөө явж, за жаа нэг уншаадах юм. Би нэг удаа хөдөө явж 8 хэдэг байсан. Тэгээд оройтой замдаа нэг айлд хонголоо. Тэгсэн тэр айлын ихнэр нөхөр хоёр гинт хайр хийгээд наадын. Тэгсэн нөхөр нь тавихтаа жаргалтай дэлгэр гэж юу юм бэ? Жаргалтай дэлгэр гэж дуграад байсан. Ядаж байгаа би инээд муудаг хэлэхгүй хамаг хүнчлөрөө хамаа дараад гинэ. Жаргалтай дэлгэр гэж наа чин уулаг алдаад байгаа мó дуу юм уу? Арайш бодонтай юу гээгүүл хэлэхүү те. Жаргалтай дэлгэр бахтай явах үү те. Манай нутаг руу ч юм ба штэ би ч одоо хөвсгөлийг штэ. Би хөвсгөл рүү явлаа. Тэр сумаар энэ сумаар ингээд арай явж юм овж ингээд ярихаар яг ингээд замд нэг сум байдаг байхгүй юу? Амар эротик нэртэй тэр нь л тосон цэнгэл гээд. За одоо ингээд тосон цэнгэл орч хүн авлаа антер гэ тэ. Тэгэхээр бас нэг цаанаасаа л нэг хүн хөгшин залуу гэлтгүүдээ хүн болгонд нэг тийм 2 дугаар сувгийн ойлголт байдаг юм байна л та. Бид нар л хүнд хилдэггүй болохоос биш.
цаагаараа тийм нууцхан бас нэг хоёрдугаар суугаар юм ойлгох, энийг дотроо энийг өөрийгөө одоо дооглох ч юм уу те. Тиймэрхүү зүйл байдаг. Тэгэхээр яг тосон цэнгэл орлоо морлоо ч юм уу тосон цэнгэл гэж хаяг маяг харахаар энэний түрээнийг гулгаагаар дайраад өнгөрч байгаа юм шиг. За тэгтээ завхны тосон цэнгэл бас байна. Тэр чинь бас ямар аймгийн бас сумдыг дооглож ийнэ гэдэлээ. Сонсон нэртэй сумдууд бас байгаа юм байл шүү. Эрдэнтээс Улаанбаатар орох галт тэрэгний дээр 2 бацаан тэгжүүлээ. Сэрснээ мэддэлтэй биш эвгүй юм байлээ гинэ. Бурхан минь. Ядаж нэг доод мод давхар. Дээрээс нураад ороод ирвэл яана те. Би бол зөвхөн үнэхээр уурлнаа. Зайлштай гэх баг. За. Тэгээд ямар тач 4 хөгжилтэй бас сонирхолтой түүхийг хүргэлээ. Хоёр нь болохоор Монголын одоо манай Монгол сонсогч нараас нэрсэн түүх байлаа. Хоёр нь болохоор гадаадын сайтаас аваад хөрвүүлж орчуулад аваад ирсэн байгаа. Манайхан ч гэсэн сонсогчдаа ч гэсэн те насанд хүрэгчдэд зориулсан өөрсдийн болон хүн тохиолдсон түүхүүдэд явуулахыг хүсэх юм бол arumbelэг@mglradio.com хаягаар явуулаарай заяа. Тэгэх юм бол бид нар боолжиг бол алгасахгүй. Энийг тэрийг ин гэхгүйгээр бүгдийг нь уншаад хүргэхийг хичээнэ. Тэгэхээр бас өргөн сайхан нэвтрүүлгээрээ өөрийнхөө бас паянтай зүйлийг сонсно гэдэг чинь бас жаргал байхгүй юу. Тэгэхээр бичээд ороод ирээрэй. За богино урт нь хамаагүй тэгэл халуукан тэгэл цааш нь дэлгэрүүлээл тэгэл ярьж өгнө гэдэг шиг. За тэгээд хамт исэн бүх сонсогч, үзэгч нартай маш их баярлалаа. Тэгээд өнөөдрийн дугаар та нарт таалагдсан гэж найдаж байна. Тэгээд хэрвээ та дахин сонсож амжаагүй дундаас нь ороод ирсэн бол буцаагаад ухраагаад ч юм уу ингээд үзчихэж болдог байгаа шүү. MGL Radio Дэлхийн монголчуудын MGL Radio гэдэг Facebook пэйж маань байгаа. Мөн YouTube руу ороод унтлагын өрөө гэсэн пэйж хуудас руу орох юм бол зүгээр subscribe хийгээл тэгээд бидний лайвууд маань шууд ордог байгаа. Дээрэс нь хүссэн үедээ, хүссэн тухтай, хөвгдгөө үедээ үзэх боломжтой гэж хэлье. Тэгэхээр үнэхээр таатай байлаа. Тэгээд үргэлж надад цаг гаргаж намайг дэмждэг бүх сонсогч нартай баярлалаа. Тэгээд та бүхэн оройг үчиг сайхан өнгөрөөгөөр сайхан амарцгаагаараа та бүхэндээ маргааш оройны үчийн нэвтрүүлэг дээр дахин уулзтлаа. Түрдээ баяртай манайхаа.